Сайн байцгаана уу? Намайг Чулуун Түмэн гэдэг. Би Дархан Улаан аймагт ер нь бол 15-6 жил англи хэлний багшаар ажиллаж байгаад тэгээд 2019 онд оюут толгойн гадаадын төдийлөх төлбөрт материалаа өгснөөр 2019 оноос 21 оны хооронд Австрали улсын Порт-Хотын Кортны их сургуульд боловсролын философи магистр чиглэлээр суралцаад судалгааны ажил хийгээд төгсөөд ирсэн байгаа билээ. Одоогоор Өмнөд Говь аймгийн Хамбогд сумын 2 дугаар 10 жилд англи хэлний багшаар ажиллаж байна. За миний би энэ төдийлөх төлбөр тэнцснээр даалгавар суурилсан арга зүй буюу task-based language learning сэдвээр судалгааны ажил хийж суралцах төвтэй арга зүйг 10 жилийн хичээлд хэрхэн хэрэгжүүлэх вэ энэ талаас суралцсан билээ. Тэгээ энэ чиглэлээр одоо өнөөдөр Хамбогд сумын хүүхдүүдэд хичээл зааж байгаадаа их баяртай байна. Энэ хийсэн судалгааны ажлаа зөвхөн Өмнөд Говийн болон Монгол улсынхаа багш нарт энэ арга зүйгээр сурталчлах, энэ чиглэлээр ажиллах гэж байгаадаа өнөөдөр баяртай байна. Яг энэ тэтгэлэг тэнцснийхээ дараагаар ерөнхийдөө ингээд бодож байхад оюутлогоо компани уран болохоор эрдэс баялгаас эрдэн мэдлэгийг бүтээн гэсэн урайтай байдаг. Тэгээ яг энэ урайны энэ тэтгэлэг төлбөр яг энэ урайнд нийцсэн гэж миний хувьд боддог. Өнөөдөр би яг орон нутгийн хүүхдүүдэд англи хэл заахаар ингэж явж байхдаа за яг энэ эрдэс баялгаас гарсан зүйлийг эрдэн мэдлэг болгож бүтээе. Энэ орон нутгийн хүүхдүүдэд түгээе гэсэн ийм сэтгэлдэлтэй яг хувь хүнийхээ хувьд болохоор яг өнөөдөр илгээлтийн эзэн болоод явж байгаа юм шиг ийм сэтгэл миний хувьд төрж байгаа.